Төв эмнэлгийн дэргэд 50 ортой хүүхдийн эмнэлэг ашиглалтанд орно. Шинэ эмнэлэг баригдсанаар дүүргийн эмнэлгийн ачаалал 20% буурна гэсэн тооцоо гараад байна. Улсын 2-р төв эмнэлэг жилдээ 150 мянган гаруй хүүхдэд эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлдэг. Ханы томооны үйлдвэрлэл эхлэх үед эмнэлгийн ачаалал хэд дахин нэмэгддэг. Харин эх намар шинэ эмнэлэг ашиглалтанд орсноор амбулаторор 18 мянган хүүхэд үзэж, жилд 2 мянган хүүхэд хэвтэн эмчилүүлэх боломжтой болох юм а. Мянган орны асуудлыг л шийдвэрлэхсэн гэж ингэж зарж ажиллаж байгаа. За энэ хагас жилдээ багтаад сонгон хайрхан дүүрэгт 200 ортой жишиг эмнэлэг ашиглалтанд орох гэж байна. За дээр нь хан уул дүүрэг, за Чингэлтэй дүүрэгт мөн адилхан 200 ортой жишиг эмнэлэг баригдана. За жишиг эмнэлэг гэдэг маань ямар утгатай вэ гэвэл ерөөсөө дүүргийн иргэд маань лавлгаа шатны 3-р шатлын эмнэлгийн тусам зөвшөөрлийг амжирж байгаа. Газраас авах ийм боломжийг л бүрдүүлж гэнэ гэсэн үг юм байна. Хятадын энэ 50 хөгжил сангийн Улаанбаатар хэрэгжүүлэх 5 дахь тусал юм аа. Энэ нь өмнө Налайх дүүрэг, Хан уул дүүрэгэд ийм нэг ийм нэг барилгын тусалд хийж ирсэн юм аа. Хан гарт хөгжлийн төв, төрийн бас байгууллага, бүгд найрамдахтад ард улсын энх 50 хөгжлийн сангийн хамтын дэмжлэгээр эмнэлгийн барилгыг барьхаар болсон юм. За тэдний хамтарсан төслийн хүрээнд 200 хүүхдийн эмнэлгийг шинээр бариад байна. Улсын хурлын сонгуулийн ерөнхий хорооны зарим гишүүдийг үүрэгт ажилласан чөлөөж нөхөн томилгоо хийгээд байна. Одоо улсын хурлын чуулганы нэгдсэн хурлааны мэдээллийг хүргэе. Монгол улсын их хурлын сонгуулийн ерхий орооны гишүүн Садху Инктүр нарын бүрийн ерхий хугацаа дуусхур болсон тул чөлөөлөх шийдвэрийг улсын хурл гаргаад байна. Харин цагдаагийн ерхий газар болон улсын бүртгэлийн ерхий газрын дарга нарыг албан